За манайх ороод ирээрэй. За дуу сонсогдож байна уу? Дуу хэрэг манайхаа. За манайх ороод ирээрэй. Дуу хэрэг манайхаа. За мик ажиллаг. Нэг. За мик ажиллаг. Нэг. За мик ажиллаг. Дуу зүгээр тий. Гү орог. Орог юм уу? За одоо таашаалгаа үзтээ. 1 1 1 1. За дуу сонсогдож байна уу манайхаа? Орог байна. Би асаацсан байна. Орцсон байна тий. За сайн байцгаана уу, та бүхэнд гайхалтай өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нөөтийн баримттай гуух эзэн буцах хаягтай Grand Systems компани Grand суглаа энэ оны отхон лайв азнаа тодруулахад бэлэн болсон байна. Ингээд та бүхэн маань бүтэн жилийн турш бид бүхэнтэй хамт байсан та бүхэндээ бас баярлалаа гэж чин сэтгэлээсээ хэлмээр байна. Ингээд энэ оны отхон лайв азтан болох аз 143 буюу 1 сая төгрөгийн азтан тодруулах лайв тохирол маань хүү эхэлж байгааг хэлэхэд таатай байна. Өнөөдрийн турш ингээд бид бүхэнтэй хамт байгаа, бид бүхэнд идэвхтэй байгаа Grand Systems компани Grand Lotto цэгмэн сайтад бүртгэлтэй байгаа, идэвхтэй явагдаж байгаа суглаануудыг бас танилцуулъя. Ингээд бид бүхэнд 1000 төгрөгийн суглаанууд мэдээж бүгдээрээ байгаа. 1000 төгрөгийн суглаанд маань болохоор Toyota CHR 2017-2025 онтой цагаан өнгийн дунд оврын джип машин маань бол байгаа. Энд та бүхэн 1000 төгрөгөөр оролцох боломжтой. За мөн iPhone 17 Pro маркийн утас маань бас 1000 төгрөгийн суглаа маань үргэлжлэн явагдаж байгаа. За мөн 1 сая төгрөгийн азтан шалгаруулах суглаа маань энэ байрсан байна. За мөн ингээд хүн болгонд ингээд боломж олох үүднээс хүн бүрт азын суглаа үнгүй гэсэн суглаа маань ингээд оролцсон явагдаж 94% та ер нь бол дүүрэг шатандаа ингээд ороод явж байна. Тэгэхээр хүн бүрт азын суглаа үнгүй энэ суглаанд та бүхэн нэг утаснаас нэг л удаа оролцох боломжтой гэдгийг сануулan хэлье. Яаралтай оролцохгүй бол манай үнгүй суглаа маань ингээд дүүрэх гээд 40 94% та болцсон явж байгаа гэдгийг та бүхэндээ сануулмаар байна. За мөн том мөнгө том боломж 30 сая төгрөгийн азтан шалгаруулах суглаа маань энд байрсан байна. За нэр төрийн баталгаа мэдээж та бүхний хүсэн хүлээж байгаа Land Cruiser 300 маркийн тэг километртэй 2025 оны асфальтын сар дөнгөтэй энэ машин маань бол ингээд байрсан байгаа. Суглаандаа та бүхэн маань идэвхтэй оролцоорой. Шиний 1 2 битүүндээ бас ингээд аз ёндоогоо үзэж 30 мянган төгрөгийн суглаанууд болон 1000 төгрөгийн суглаанууд нь та бүхэн бол маш идэвхтэй оролцоорой гэж та бүхэндээ бас уриалмаар байна. За ингээд та эдгээр суглаануудад хэрхэн яаж оролцох вэ гэдгийг та бүхэндээ бяцхан зөвлөгөө өгье. 1000 төгрөгийн суглаанд болохоор та бүхэн шууд Grand Lotto цэгийн сайт руу нэвтэрч ороод шууд утасны дугаараа бүртгүүлээд шууд ингээд энэ дээр утасны дугаараа бүртгүүлээд шууд оролцох ингээд боломжтой байгаа. Дараа дараагийн алхмуудыг хийгээд ингээд шууд оролцох боломж хэдэн суглаамаар байна. Суглааны тоогоо бичиж шууд оруулаад дараагийнх нь дарна. Тэгэнгүүт ингээд та Toyota CH машин 3 ширхэг суглаа авлаа. Таны төлөх мөнгө нь 3000 төгрөг. Тэгээ утасны дугаар оруулсан байна. За ингээд дараагийн алхам нь болохоор яах вэ гэхээр та купер төлж болно. За мөнгө банкар төлөх боломжтой. Эндээ сонголт хийснээр дараагаар ингээд Coupay банкны ингээд сонголтууд болон Coupay кодны тэ ингээд QR гарч ирнэ. Энийний дагуу ингээд та бүхэн төлбөрөө төлснөөр ингээд санамсаргүй тохиолдолд таны азын дугаарууд ингээд сонгох ёстой байгаа. Ингээд ерөөсөө та ингээд 1000 төгрөгийн суглаанд ингээд бүртгүүллээ гэсэн үг. За одоо ингээд 1000 төгрөгийн iPhone 17 болон 1 сая төгрөгийн суглаа, Toyota CHR суглаанууд бол ингээд шууд бүртгүүлж болж байгаа юм байна. Тэгэнгүүтээ 30 мянган төгрөгийн суглаанд хэрхэн яаж оролцох вэ гэхээр за 30 мянган төгрөгийн суглаа нэр төрийн баталгаа Land Cruiser 300 болон за Land Cruiser 300-ийн ерөнхий мэдээллүүд бол энд бол байгаа шүү. Та бүхэн эндээс ингээд шууд ороод мэдээллүүдийг нь бол харж олно. Данс байршсан байгаа. Данс байрсан, ямар учиртай данс байршсан байгаа вэ гэхээр та тухайн дансанд өөрийн одоо мөнгөн дүнг, тохирох мөнгөн дүнг. За та хэдэн суглаа авмаар байна? Нэг суглаа юу, хоёр суглаа юу? Тэр мөнгөн дүнгээ ингээд 30 мянга, 60 мянга, 90 мянга, 120, 150 мянга хэдэн суглаа авсан бол тэр бол таны дурын асуудал. Тэгэхээр та бичээд утган дээр нь хамгийн гол нь та утасны дугаараа бичих шаардлагатай. Утасны дугаараа бичээл ерөөсөө таны гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирээл та суглаанд ингээд шууд ингээд дансаар бас ингээд давхар оролцох боломжтой. Мөн адил нөгөө Grand Lotto цэгийн сайт руу ороод түрүүний яадаг шиг ингээд шууд ингээд бүртгүүлээд ингээд оролцох боломжтой. Ингээд 30 саяын суглаа болон Land Cruiser 300 маркийн суглаа мөн Toyota CHR машиныг ингээд суглаанд та бүхэн ингээд дансаар бас ингээд оролцох боломжтой байгаа шүү гэж дуулахад таатай байна. За ингээд эхний 3 суглаанд шууд ингээд та бүхэн бас дансаар ингээд оролцох боломжтой байгаа. За мөн доор нь байрлаж байгаа тий тус бүр дээр нь өөр өөр данс байршсан байгаа. CHR маань Land Cruiser 330 саяын суглаанд маань тус бүр өөр өөрийн ингээд данстай байгаа учраас ингээд та бүхэн тэр дансанд өөрийн утасны дугаарыг гүйлгээний утган дээр нь утасны дугаарыг бичээд тохирох мөнгөн дүнгээ шилжүүлснээр ингээд та тоглолт суглаанд шууд оролцох ингээд боломжтой болж байгаа шүү гэдгийг ингээд дуулгахад таатай байна. Шууд ингээд та ингээд энд харж байгаачлан шууд зурган дээр нь дарахад одоо жишээ нь ингээд Toyota CHR гэдэг ингээд зурган дээр нь дараад оронгууд суглааны мэдээллүүд гараад ирнэ. Суглааны тохиролт хэдэнд те суглааны хонжуур нь юу юу байх уу гэдэг нь гарч ирнэ. Тэгээд дансууд байна те. Яг энэ байрсан байгаа энэ дансан дээр ингээд та ингээд өөрийн мөнгөн дүнгээ хийгээд утасны дугаараа бичээл тэгэл ерөөсөө ингээд шууд ингээд оролцох ингээд боломжтой болж байгаамаа гэсэн үг. Тэгээд та бүхэн маань ингээд аз юмдаа үзээрэй гэж та бүхнээс хүсмээр байна. Тэгээ Land Cruiser 300-аас болоод идэвхтэй оролцоорой. Том мөнгө том боломж 30 саяын суглаандаа идэвхтэй оролцоорой гэж бас та бүхнээс хүсмээр байна. Уриалмаар байна. За ингээд өнөөдрийн аз 143 буюу 1 сая төгрөгийн азтан тохируулах тодруулах live тохирол маань инхүү эхлэхэд бэлэн болсон байна. Тун удахгүй энэ оны энэ жилийн отхон азтан ингээд тун удахгүй тодорх гэж байна. Ингээ анхаарлаа бүгдээрээ ингээд live-да анхаарлаа хандуулаарай. За ингээд аз юмдоо аз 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 гэсэн байна. Мондог хөдөлмөрж улсууч ажлын амжилт хүсье. Гана гана. За бас танд бас баярлалаа. Ингээд ажлын амжилт хүсье. За ингээд чин сэтгэлээсээ бид бүгдийг ингээд сонгон оролцдог Grand Systems компанитай үргэлж хамт байдаг бас та бүхэндээ бид бүхэн чинь бас ингээд баярлаж талархаж явдаг шүү гэдгийг бас хэлэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. За ингээд сулааны тохирол эхлэхээс өмнө мэдээж бид бүхэн албан ёсны энэ шалгалт тохируулгын гэрчлэгээгээ та бүхэндээ ингээд харуулж үзүүлдэг ба. Ингээд дөрвөн бөмбөлөг дээр ингээд тохирсон лабораторийн ийм гэрчилгээнүүд. Яагаад гэвэл энэ бүхэн бүгд ингээд ямарваа нэгэн одоо эргэлзэх зүйлгүй чанарын лабораториор баталгаажсан ийм бөмбөлгүүд гэдгийг л ингээл та бүхэндээ үзүүлэх гэж л ингэж бүх лабораторийн тохируулгын гэрчлэгийг үзүүлдэг юм учиртай. За тэгээд мэдээж энд бол дөрвөн шилэн хорго байрлсан байгаа. Энэ шилэн дөрвөн хорго бол тус бүр тэгээс 9 хүртэл нийт 10 бөмбөлөг байгаа. За ингээд мэдээж тэгээс 9 хүртэл 10 бөмбөлгөө ингээд бүрэн бүтэн ингээ байгаа. Дараалалаар нь ингээд байршуулсан байна. Ингээд та бүхэндээ харуулъя. Нэгдүгээр шилэн хоргоны бөмбөлөг ингээд харагдаж байна. Тэгээс 9 хүртэл цэгцлээд ингээд тавьсан байгаа. За тэгээд давхар бас нэг зүйлийг хэлэхэд энд харагдаж байгаа зүйл бол камер гэдгийг бас нэмэлтээр бас та бүхэндээ хэлчихье гэж бодож байна. За хоёр дахь шилэн хоргоны бөмбөлөг тэгээс 9 хүртэл 10 бөмбөлөг бүгдээрээ энд бүрэн бүтэн байршсан байна. За мөн гурав дахь шилэн хоргоны бөмбөлгийг бүгдээрээ та бүхэндээ харуулъя. Тэгээс 9 хүртэл 10 бөмбөлөг ингээд бүрэн бүтэн байршсан байна. За сүүлийн шилэн хоргоны бөмбөлөг мөн тэгээс 9 хүртэл ингээд бүрэн бүтэн байрсан байна. Ингээд тун удахгүй аз 143 буюу 1 сая төгрөгийн азтанг тодруулахад бэлэн болсон байна. Бүгдээрээ live-тайгаа хамт байгаарай гэж та бүхнээсээ хүсмээр байна. Өөрийн аз ёндоо хямраа бас дуудаарай гэж та бүхнээсээ хүсмээр байна. За ингээд Grand Systems компани Grand Lotto суглаатай хамт байдаг та бүхэндээ бас үргэлж баярлаж явдаг шүү гэдгийг дуулах нь зүйтэй болов уу? За одоо бүгдээрээ энэ дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. За тэгэхээр тэгээр эхэлсэн 981 суглаа оролцож байна. За нэгээр эхэлсэн 419 суглаа бас оролцож байгаа. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр бүгдээрээ эхний шилэн хоргонд бүгдээрээ тэгээр эхэлсэн болон нэгээр эхэлсэн хоёр бөмбөлгийг шууд хийх ёстой байгаа. За ингээд та бүхэндээ харуулъя. За тэгээр эхэлсэн болон нэгээр эхэлсэн бөмбөлгүүдийг эхний шилэн хоргонд хийх учиртай байгаа. За тэг 1. За ингээд эхний шилэн хоргонд ерөөсөө хоёрхан бөмбөлөг орно. За бүгдээрээ аз аз гинэ. За бүгдээрээ аз юмдаа дуудаад live-тайгаа хамт идэвхтэй байгаарай гэж хүсмээр байна. За ингээд шилэн хоргыг ажилуулж эхлэхэд бэлэн болсон байна. За бүгдээрээ дор бүрнээ аз ёндоогоо дуудаарай. Гал морин жилийн хамгийн отхон азтан болоорой гэж та бүхэндээ бас хүсэн өрөөё. За ингээд бүгдээрээ шилэн хоргоо ажилуулж эхэлцгээе. За ингээд манай шилэн хоргоны бөмбөлгийн машин маань ингээд ажиллаж ирсэн. За бүгдээрээ та бүхэндээ аз ёндоог хүсэн өрөөе. Оны хамгийн отхон азтан тодорхой ийхүү бэлэн болсон байна. Тэг эхний бөмбөлөг тэгээр төгссөн. За ингээд хоёр дахь шилэн хоргонд тэгээр эхэлсэн бөмбөлөг. За ингээд хоёр дахь шилэн хоргонд за мөн 9 бөмбөлөг эсвэл орно. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За ингээд их хоёр дахь шилэн хоргонд 10 бөмбөлөг маань. Тэгээс 9-өр эхэлсэн 10 бөмбөлөг маань бүгдээрээ орлоо. Ингээд хоёр дахь бөмбөлөгийг бүгдээрээ харцгаая. Ямар бөмбөлөг тодорч тодорх нь вэ гэдгийг бүгдээрээ дор бүрнээ сэтгэл догтлон хүлээж байгаа байх. За хоёр дахь шилэн хоргоноос тодорх бөмбөгийг бүгдээрээ харцгаая. Суглаа явагдаж явахад шилэн хоргонд камер байрсан хөдлөхгүйгээр шууд байрсдаг байгаа шударга байгаа үүднээс. За хоёр дахь бөмбөлөг тодорлоо. 1 тэг 7 тэг 7. За ингээд гурав дахь шилэн хоргонд орох бөмбөлөг маань болохоор за мөн адил 10 бөмбөлөг бүгдээрээ орно. За тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За ингээд бүгдээрээ 3 дахь шилэн хоргыг ингээд ажилуулж эхлэе. Хаалгыг хааж түгжлээ. 3 дахь шилэн хоргоны бөмбөлгийг бүгдээрээ харцгаая, сэтгэл догтлон хүлээж байгаа байх. Тэг 7 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг тодорхойд бэлэн болсон байна. За бүгдээрээ дор бүрнээ аз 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 ёндоо тэг 4 47. За ямар гоё тоо вэ? 44 44 гэсэн. За 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг тодорлоо. 3 дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 7 1. За. За мөн адил 9 10 бөмбөлөг бүгдээрээ орно. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За баярлалаа. Ингээд дөрөв дэх шилэн хоргоны 10 бөмбөлөг бүгдээрээ орлоо. Эхний тоо, эхний бөмбөлөг тэг, дараагийн бөмбөлөг 7, гурав дахь бөмбөлөг 1. За энхүү гал морин жилийн босгон дээр 1 сая төгрөгийн азтан тодорхойд бэлэн болсон маань. Бүгдээрээ анхаарлаа шилэн хоргонд хандуулъя. За, юуны суглаа вэ гинэ? 1 сая төгрөгийн суглаа шүү. За 1 сая төгрөгийн азтан тодорлоо. Тэг 7 1 5 буюу тэг 715. За танд баяр хүргэе. Тэг 7 15. Тэгэхээр за бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Тэг 7 15 88 98 22 цэг цэг гэсэн байна. Танд баяр хүргэе. Тэг 7 15 88 98 22 гэсэн утасны дугаартай та оны отхон азтан болсон байна. Могой жилийн хамгийн сүүлийн азтан, гал морин жилийн босгон дээр тодорсон хамгийн 1 сая төгрөгийн азтан болоо. Танд баяр хүргэе. За тэгэхээр шууд ингээд бид бүхэн азтантайгаа ингээд шууд утсаар холбогддог байгаа. За ингээд утасны дугаарыг харуулъя. Тэг 7 15 88 98 22. За харуулсан уу? За 88 98 22. За сүүлийн 2 хоног бид хувь хүний нууцлалтай холбоотой учраас нууцладаг байгаа. За ингээд шууд лайваараа энэ азтантай бүгдээрээ холбогдъё. За тэгэхээр гал морин жилийн босгон дээр 1 сая төгрөгийн азтан болсон танд бас дахин дахин баяр хүргье. За утсан дуудаж байна. Байна уу? Байна. За сайн байна уу? Байна. Сайхан үйлчилж байна уу та? Өөсөө. За Grand Systems компаниас холбогдож байна. Аа. За танд баяр хүргэе. За баярлалаа. Гал морин жилийн босгон дээр та азтан болсон байна. 1 сая төгрөгийн азтан болсон байна. Баяр хүргэе танд. Оо тийм үү. За өстой баярлалаа. Тий. Одоо оны отхон азтан болсон байна. Танд бас баяр хүргье. За үнэхээр баярлалаа. Би ерөөс урд нь танаа машинтай суулаа нэгэд ордог байсан. Тэгээд таны дээр бас ингээд ороод ирчих гэсэн чинь яа үнэхээр баярлалаа. За та тэг 7 15 гэсэн кодтой суглааны суглаагаар та энэ оны отхон азтан буюу гал морин жилийн азтан болсон байна. Танд баяр хүргэе. За тантай сайхан танилцъя бүгдээрээ. За үнэхээр өстой баярлалаа. Өстой өндөр морин жилийн өстой ямдат. Автобус шийдэх байхгүй. Ажлаа хийгээд одоо явчихлаа. Аа за. За таны хэн гэдэг вэ? Бямцэр. Бямцэрэн. Аа за баярлалаа. Бямцэр ах минь автобусны жолооч гэсэн үү? Тий автобус одоо шугамдаа л явчихлаа. Аа шугамдаа ингээд ажиллаа хийгээл явж байгаа юм байна тийм үү? Явчихлаа. За баярлалаа. Тэгэхээр сүрээр дараг чимээ гал морин жилдээ ингээд оны ингээд отхон азтан те гал морин жилийн ингээд босгон дээр азтан болсон танд бас дахин дахин баяр хүргье. За үнэхээр өстой баярлалаа. Би ер нь суудаан болоод ер юм хождгүй юм байхгүй юу? Анх удаа санаа сууланаас тэгээд бүр тэр хожсон. Үнэхээр баярлалаа. Баярлалаа хаа. Тэгээд танд танаас бас нэг зүйл хүсэх гэсэн юм аа. Ингээд суглаа бүтээлцсэн одоо бүх ингээд оролцогч нартай хандаж бас та сайхан урмын сайхан үг хэлээч гэж бас хүсмээр байна. За тгий үнэхээр одоо үнэхээр суглаа гэж үнэхээр үнэн байдаг юм байна л гэж би хэлмээр. Тэгээд дараа дараагийнхаа энэ суглаанд хожихгүй хүн бодож болдгоо юм. Ер нь яг л үнэн байдаг юм гэж тэгээд хожлоо. Тэгээд ер нь л урд нэг суглаа мод гэж хожиж үг байдгүй. Анх удаа л хожиж. За за баярлалаа хаа. Тэгээ та маань ингээд бас их баярлалаа. Та бүхэн ажил амжилт хүсье. Тэгээд айлчлан гэрж байгаа гал морин жилдээ танд бас илүү аз хэмэр ёндоотой байхыг хүсэн өрөө. Ажлын өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. Тон удахгүй бас манай компаниас ингээд тантай холбогдож шагналыг тань ингээд гардуулах болно. За баярлалаа хаа. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За. За ингээд 2025 он 2025 оны буюу ингээд гал морин жилийн босгон дээр ингээд азтан болсон Бямцэрэн ахтаа бас баярлалаа. Тэг 7 15 гэсэн кодтойгоор та энэ жилийн гал морин жилийн босгон дээр 1 сая төгрөгийн азтан боллоо. Ингээд Grand Systems компани отхон азтан болсон. Танд бас манай Grand Systems компаниас чин сэтгэлээсээ баярлсан талархснаа илэрхийлье. Жилийн турш бид бүхэнтэй хамт байсан бүх оролцогч, тоглогч нартай бас чин сэтгэлээсээ баярлснаа илэрхийлье. Ингээд азтан болсон Бямцэрэн танд сайн сайхныг хүсэн өрөөе. За ингээд лайваа өндөрлөхөөс өмнө ингээд Өнөөдөр манай цуглаанд идэвхтэй байгаа цуглааныг дахин нэг удаа танилцуулъя гэж бас бодож байна. Та бүхэн нэр төрийн баталгаа болсон Land Cruiser 300 маркийн тэг километртэй 2025 онд үйлдвэрлэгдэж 2025 онд Монголд орж ирсэн асфальтын сар дүнгийн Land Cruiser 300 маркийн эздэм аздан болох бас боломжтой. 30 мянган төгрөгөөр та аздан болох боломжтой. За мөн том бөнгө том боломж 30 сая төгрөгийн аздан болох боломжтой. За мөн Toyota CHR 2025 оны онтой гайлтай гэж бид бүхэн ярьдаг, тийм үү? 2017 онд үйлдвэрлэхэд 2025 онд Монголд орж ирсэн CHR машин. Эдгээр суглаанууд дээрх байрлаж байгаа гурван суглаан та болохоор Grand Systems компани Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод өөрийн утасны дугаарыг бүртгүүлээд шууд оролцох боломжтой. Мөн тус бүрийн дансууд байршсан байгаа. Тус дансанд та өөрийн тохирох мөнгөн дүн хийгээд гүйлгээний утга дээр өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар таны утасанд гар утсанд баталгаажлаа гэсэн мессеж ирнэ. Ингээд л та эдгээр гурван том суглаанд оролцох боломжтой. За мөн 1000 төгрөгийн суглаанууд маань үргэлжлэн явагддгаараа явагдаж байгаа гэдгийг дуулгахад таатай байна. 1000 төгрөгийн суглаанд маань болохоор Toyota CHR машин маань бол байна. Мэдээж iPhone 17 Pro маань үргэлжлэн явагддгаараа явагдаж байгаа. Мөн өнөөдрийн 143 аз 143-аас тодорсон саятан шиг 1 сая төгрөгийн азтан маань явагдгаараа ингээд явагдаж байгаа. Энэ суглаанууд та бүхэн шууд оролцох боломжтой. 1000 төгрөгийн суглаанд та хэрхэн яаж оролцох вэ гэхээр та бүхэн шууд Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод өөрийн гар утсаа бүртгүүлээл шууд ингээд оролцох боломжтой. Энэ мэтчлэн маш олон боломжууд ингээд манай Grand Systems компаниас та бүхэндээ олгож байгаа. Тэгээ суглаанууд маань та бүхэн идэвхтэй оролцоорой. Баярын өдрүүдэд шинийн нэгэнд, шинийн хоёрын, шинийн гурван битүүний өдрүүдэд та бүхэн гал морин жилийн аз ёндоогоо үзээд суглаануудаа идэвхтэй оролцоорой гэж та бүхнээсээ уриалмаар байна, хүсмээр байна. Ингээд азтан болсон Бямцрын ахта бас чин сэтгэлээсээ баярлалаа. Айлчлан ирж байгаа сүрээр дарагч хэмээх гал морин жилдээ та бүхэндээ маань юу сансан 9 цагаан хүсэл сэтгэлчлэн бүтэж байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэн маань үргэлж Grand Systems компани Grand суглаатай хамт байгаарай гэж та бүхнээсээ хүсмээр байна. Баярлалаа. Та бүхэн сайхан баярлаарай.